дэмжихгүй хэлж байгаа маа. Сая би амраан гишүүний хэлсэнтэйгээ санал нэг байгаа. Бас одоо нийслэлийн засаг дарга байсан хүний хувьд бол маш зүв байр суурины санаад байна шүү дээ. Бид орж ирсэн юм дээр алдаа дутагдал юм уу зөрчил байх юм бол заавал тэрийг хилдэг байх хэрэгтэй. Тэрнээс биш одоо пялдганаад байдаг тийм байж болохгүй. Яг гэвэл эн чинь улс орныхоо хувьцааг шийдэж байгаа хуулийн тухай бид нар ярьж байгаа шүү дээ. Тэгээ нэг хуулинд нь харахаар улсын хурлын гишүүн хууль санаачлах боломжтой гэмжих нөгөө хуулиараа хязгаарлалтсан юм шиг ийм харагдаад байна. Хэрвээ энэ тогтоолыг гаргаж байгаа бол 2-3 дугаар заалтаа одоо авч хайсан дээр их үү. Тэр 3 дугаар заалтаар болохоор хэрэв үндсэн чиглэл тусгатаагүй хуулийг одоо санаачлах гэвэл засгийн газар л санаачлах болно гэдэг ингэсэн байгаа байхгүй юу? Тэгэд энэ одоо санаачилсан ирэх нь 2 дугаар заалтаараа их хурлын гишүүн өрхөлөгч тамаарахгүй шүү гэдэг ингэсэн байгаа. Энэ мэтийг анхаараа. Юм юмд бас имжглээд яж болохгүй ээ нөхд минь. Тэгж болохгүй. Жишээлбэл энэ одоо 4 дугаар заалт дээр энэ тогтоолын хэрэгжилтэнд хяналт тавих нь засгийн газар юм шиг оролцсон байгаа байхгүй болохгүй шүү. Энэ тогтоолыг зохион байгуулж хэрэгжүүлэхийг засгийн газар дүүрэг болох ёстой. Хэрэгжилтэнд нь хяналт тавихыг их хурл дүүрэг болох ёстой гэдэг. Ингээд ярил наан чи юм бэ? А өнөөдөр ингээд одоо хоорондоо маргаад байх энэ асуудлыг ойлголцохгүй юм шаардлагатай. Ер нь бол үнэн зөв чинь цаг хугацаа шүүнэ. Ер нь хэзээ нэг цагт би иргэн болно. А тэгэх иргэн болох үед чинь энэ хууль чинь зөв үйлчлэх байхын тулд бид өнөөдөр энд бас хандлах гаргаж явах ёстой шүү дээ. Тэрнээс биш одоо нэг 4 жилийн хугацаанд байх их ашигхай төлөө ингээд бас явцсан их ашигхаар бол бид нар хандж болохгүй. Одоо жишээлбэл тэр оюут толгойн талаар ороогүй юмнууд байвал энд нь бид нар оруулаад ингээд санаачлаад явах хэрэгтэй. Би гишүүдтэй санал нэг байна. Энэ бол Монгол улсын хамгийн том их ашиг. Тэр Бат эрдэнэ гишүүний хилээд байгаа үнэн. Би одоо 3-4 жил тэр оюут толгойн гэрээг дэмжсэн, дэмжээгүй санал хураалтын одоо баримтыг авъя гэд чадахгүй байхгүй гэдэг. Энэ бол маш ноцтой асуудал байхгүй юу? Тийм учраас ер нь бол энэ нэг тийм одоо сүүлийн үед энэ оюут толгойгоор болж байгаа юмнууд, энэ шүүхтэр болж байгаа юмнууд шүүхэн шүү төнгөлөө хайчиж шít. Ийм шүүхтэй байж шít. Тэгэхээр хаан тэр шударгаас байгаад байна уу гэдэг ийм асуудлууд байна. А ер нь бол бас энэ их хурл бол бас эрүүл сарвал байх хэвээр шүү. Тэрнээс биш одоо засгийн газараа орж ирснээр ёсчлоод ээ гэж юроосо болохгүй. Энд чинь олон төмний дуу хоолой энд байх ёстой. Тэгжэж таны алдаа залрагдаж шít. Алдаатай юм орж ирчихэд уурлаа суугаадах юм бол бүр болохгүй. Хамтраад энийгээ сайхан яриа засаа залруулаад ингэж явах хэвээр. Тэг гэж бид нар чинь ирэлж суулгасан байгаа шүү дард түмний төлөөлөл. Тэм учраас харилцаа ойлголцол хамгийн чухал. А тэгжээж одоо төрийн үйл ажиллагаа тогтвортой явна. Ян зүрийн зөрчил болоод унах юм бол 17 оныг санжиллага авах тийм ээ. Дахиад шударгаас яриад энэ талбаа чинь гарч болно шүү дээ. Бас болно. Тэм учраас тийм байдалд хүрэхгүй тул өнөөдөр бид нар яах ёстой гэвэл харилцан ойлголцож энэ гарч байгаа хуулийн алдаа мэдэхгүй ард түмний амьдрал чирэгдэл авчирдгүй тийм л хууль гарах хэвээр бид нар. Энэ улс орныхоо эрх ашигын төлөө хууль гарах хэвээр гэж ингэж дуурж байгаа болохоос биш. Энд бол ямар нэг хувь хүний хоорондын харьцаа зөрчлийн асуудал бол байхгүй гэж гүшүүд мөн ингэж ойлгож харьцах хэвээр. Энэ хуулийн асуудалс бол бие биенээ лугаа янз бүрийн юм одоо ярих нь бол зохисгүй гэдгийг одоо би бас хэлий харилцан үндэслэлтэй. Тэгээ энэ хуулийн одоо зөв гарах тал дээр нь байхын зүйтэй шүү. Хэрвээ энэ хуулийг батлах гэж байгаа бол тэр 2-3 дугаар заалтаа ингээд тасаад хилцүүлгийн шатанд анхаарал явуу гэж 4 дугаар заалтан дээр байгаа тэр найруулгын юмыг анхаараарэ. Хууль тогтоомжийн хэрэгжилтэнд улсын хурл хяналт тавина. А гүйцэтгэл хэрэгжүүлэх нь бол зохион байгуулах нь бол засгийн газрын үүргэ. Энэ мэтийн юмнуудаа хүртэл адаглаад бид нар одоо бас зас залруулаад явах. Замын орлогын зөвхөн гэсэн үндсэн хуулийн нэг бас. Би түрүү